Сайн байцгаана өрхөн үзэгчдээ. Манай Syndicate ярилцлага тусгай дугаарыг манай 2 дахь дугаарыг хэлж байна. Энэ удаагийн маань зочноор Үндэсний агаарын тээвэрлэгч Мяд төрийн өмчит хувьцаат компани гүйцэтгэх захирал Даваагийн Баттур. Тэрээр 2002 онд санхүү эдийн засгийн яамд ажиллаж, ажлын гараагаа эхлүүлж байжээ. 2005-аас 2013 онуудад хууль эрх зүйн газрын дэд дарга, төрийн нарийн бичгийн дарга, сангийн сайдын зөвлөхийн албыг эрхэлсэн. 2013 оноос 2016 он хүртэл холбооны бүгд найрамдах Герман улс дахь элчин сайдын яамд эдийн засгийн зөвлөхөөр ажиллаж байгаад 2017 оноос 2018 он хүртэл Монгол улсын ерөнхий сайдын дэргэдэх эдийн засгийн бодлогын зөвлөлд ажлын албаны даргын албыг хашсан байна. Мөн тэрээр Монголын дугуйн спортын холбооны хүндэт ерөнхийлөгчийн үүрэг гүйцэтгэдэг юм аа. Мяд төрийн өмчит хувьцаат компани ерөнхийлөгч бөгөөг гүйцэтгэх захирал Ноён Баттур ирсэн байна. Манай урилгыг хүлээж авч хүрэлцээрсэн танд баярлалаа. Баярлалаа. Манай нэвтрүүлэг маань одоо Shangri-La Horizon Lounge-аас та бүхэнд хүрж байна. Эхний асуултаа би танд ингэж хэлмээр байна. Сүүлийн үед ингээ хэвлэл мэдээллийн их усрыг шүүртээд Мядтай холбоотой юм ярихаар ингээд хүмүүсийг ерөөхдөө хоёр ангилж болж байна л доо. Зарим нь үндэсний тээвэрлэгчгээ магтсан үйлчлэгэнд сэтгэл хангалуун нэг хэсэг байхад нөгөө хэсэг нь болохоор арай билет нь үнэтэй ч гэдэг юм уу те сонголт багтаа гэд тэгээ зарим мэрэгэн төргөн хүмүүс нь одоо жишээ нь сошиал медиа дээр ингэх ч ёстой тэгэх ч ёстой гэл ингээл бэлэн мэдээж амьдрал дээр асуудлын шийдэл бол тийм амархан биш байгаа ах. Тэгэхээр миний ихний асуулт ер нь агаарын тээврийн бизнесийн мөн чанар онцлог нь юу юм бэ? Ялангуяа энэ бас Монголын онцлог, Мяатын онцлог гэж зүйл байгаа ах те. Энэ талаас яриа эхлэв яаж байна? За бас өрсөнд талархж байгааг гэж хэлээ. За дэлхий дээр нийт 65 сая хүн агаарын тээврийн салбарт ажилладаг юм байна. За энэ нь бол одоо дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүний 3.6%-ийг эзэлдэг. За гэхдээ бол мэдээж шууд энэ тоон утгаас гадна одоо дэлхийн худалдааны болоод аялагч нарын хүмүүс зорьсон газарт хүргэх гэх мэт одоо шууд бус одоо үйлчлэг нь бол маш энийг бол тоогоор хэмжих аргагүй их өндөр байдаг гэж хэлж болохоор юм байна. Ер нь 2018 оны дүнгээр бол дэлхийд 4 тэрбум гаруй хүн агаарын хөлгөөр зорчсон юм мэдээ байдаг. Дэлхийн хүн амын тал нь юм уу да. За тэгээд дээрэс нь бол одоо дэлхийн чиг хандлагын хувьд гэх юм бол ерөнхийдөө 2010 оноос хойш 19 он хүртэл 19 оны ихэнх хүн хүртэл ер нь бол агаарын тээврийн одоо ашиг өгөөж бол одоо эрг утгатай гарсан. Зүгээр 19 оноос ч буурах хандлага байна гэсэн ийм одоо байдал харагдаж байна. Ерөнхийдөө бол агаарын тээвэрлэгчд нийлээд бол 2018 оны дүнгээр бол 800 гаруй тэрбум долларын борлуулалт хийгддэг. За тэгээд өгөөж нь бол 8 орчим хувьтай байдаг ийм салбар, ийм онцлог салбар юм байна л да. Зүгээр чиг хандлагын хувьд гэх юм бол агаарын тээвэрлэгч нарыг бол хэд хэдэн бас ангилт хийдэг. За энд бол одоо шугамын үндсэн нислэг хийдэг. За дотоодын нислэг, дээрээс нь одоо захиалгах нислэг гэх мэтэр. За дээрээс нь одоо зорчигч тээврийн одоо дотоод гадаадын нислэг гэдэг компаниудыг бас дахин дотор нь сүүлийн үеийн одоо нэлээд хүчтэй орж ирж байгаа тэр хямд өртгийн одоо агаарын тээвэрлэгч нар гэж байна. За нөгөө талдаа бол одоо бүтэн сервис үзүүлдэг одоо агаарын тээвэрлэгч нар. Тэр бажет гэдэг нь одоо нөгөө low cost тэрийг хавс хоёр янзаар нэрлэдэг байгаа. Бага өртгийн гэсэн ийм. За энэ өөрөө дэлхийд бол нэлээд хүчтэй орж ирээд дэлхийн хэмжээнд агаарын тээвэрлэгч нарын борлуулалтын одоо 33% үгүй шүүн одоо эзэлдэг болсон байна. За бүр манай Аз зүүн Азийн бүс нутагт бүр 60 гаруй хувь гарцсан ийм одоо бас амжилттай яваа бизнес модель юм байна л да. За бага өртгийн гэдэг бол одоо бас тайлбарлах хэрэгтэй болов уу гэж бодож байна. Яг тэгэхээр бид өөрсдөө бол бүтэн сервисийн компани. За үндэсний агаарын тээвэрлэгч. За үндэсний агаарын тээвэрлэгч бөгөөд төрийн талбай тээгч гэж бид одоо сүүлийн үед ярих дуртай болоод байгаа. Яг тэгэхээр манай дотоодын бус компаниуд ч гэсэн үндэсний агаарын тээвэрлэгч мөн л да. Гэхдээ бол албан ёсны цол одоо сертификатаар бол манай бол National Flag Carrier гэдэг. Тэгэхээр энэ бол бусдаас ялгахын тулд төрийн талбай тээгч, төрийн талбайт гэж одоо ярьж байгаа бид өөрсдөө бүтэн сервисийн компани байна. За өөр энэ хоёрын хооронд бас ялгаа бий л дээ. Бид одоо өндөр өртгөөр одоо үнэтэй нисдэг, нөгөөдөл нь хямд нисдэг гэсэн агуулга бас шууд бол биш л дээ. За яагаад одоо жишээлбэл хямд нисэх болцоо үүсгэсэн тийм бизнес модель гаргаа гэхээр бол одоо энэ бас олон учир шалтгаан байгаа. За хүмүүс одоо түрүүн бас янз бүрийн хоёр хандлагатай гэж таваараа түрүү хэллээ. Янз бүрийн. За зарим нэг хүмүүст бол агаарын тээврээр үргэлжлүүлэхэд одоо агаас байцыг хүрэхэд бол хамгийн чухал одоо шийдвэр гаргахад нь чухал одоо нөлөө үзүүлдэг нэг асуудал бол үн тариф бол таарч байгаа. За хамгийн хямд байх л надад чухал хэд дамжиж одоо ямар хувь байдлаар хамдах гэхээс илүүтэй тий.
За зарим нэг нь болохоор мэдээж иргэнэд аюулгүй байдал нэг номерт орно. Би одоо хүмүүсийн мэддэг таньдаг олон жилийн туршлагатай ийм компаниар өөрчлүүлнэ. Дээрээс нь би одоо тавтаа тухтай одоо ачаагаа одоо тэдэн килограмм болчихоо, илүүдчүүд ихчүү гэж санаа зовхгүйгээр тэр норм хэмжээ. Албал хангалттай норм гэж байгаа шүү дээ. Манай бүтэн сервисийн компаниуд бол тэр хэмжээнд нь би явчихъя. За дээрээс нь хоол унд идчихъя гэсэн ингээд хүн бүрийн сонголт өөр байна л да. За яг энэс үүдээд энэ компаниуд гарч ирсэн. За онцлог нь бол ихтэй бол хямд өртгийн компаниудын одоо онцлог нь хамгийн гол нь баг болон ойрын зайд, дундын зайд нисэж байгаа ийм нислэгүүд байгаа. Энэ бол үндсэндээ бол нэг 4 цаг орчим үргэлжлэх нислэгүүдэд л орж ирж байгаа. За эдгээр компаниуд ингэж одоо ойр учраас хоол хүнсгүй байж болно, тийм ээ. За зөвхөн тэд нар бол одоо агаараар зорчих тэр мөнгийг л хүнээс авч байгаа. Зөв ачаачуудын бос төрлийн зүйлүүд нь бүгдийн нэмэлт хүсээр. За сүүлийн үед бүр дахиж инээр орж иж байгаа. Суудлаа сонгохын хүртэл дахиад үн нэмэгдэж эхэлж байгаа. Бусдаар бол одоо таныг хоёулаа явахт чинь хаан чамаагүй одоо их нэртэй чинь явж байгаа. Хаан чамаагүй барилж болох боломжтой. Тэгвэл бид хоёр нэг дор явсан ягаад нэг дор бичүүлсэн ягаад бид хоёр нэг дор бичсэнгүй гэхээр ууш тараад мөнгө төлж иж дэрийгээ сонголттой яана ч гэдэг юм ингээд бүр их нарийн болоо явсан л да. За тэгээд бас хямд байж чадж байгаагийн шалтгаан бас хэд байна л да. За сүүлийн үеийн Ryanair энэ дэлхийд одоо ноёлоод байгаа томоохон low cost компаниуд жишээлбэл онгоцоо худалдаж авахдаа жилд 100-100-аар нь захиалж авч байна. Тэд яаж ийнү гэхэлэр маш олноор нь захиалж маш хямдаар тэр онгоцыг шил авч чадж байна. За эдгээр хямд өртгийн компаниудын бас нэг онцлог нь болохоор одоо сайн анзаарах юм бол одоо жилхийн сүлжээ болсон том нисэх буудлуудаас буудал буугаасаа илүүтэй өртгийг бодож хоёр дэгч буудлууд тэрүүгээр дамжин. За дээрээс нь эдгээр компаниуд бол одоо тийм код шеринг гэдэг юм интернет спа янз бүрийн хамтаа ажиллагаан дээр нэг ач холбогдол өгдөггүй. Энэ юу гэсэн үг юм бэ гэхээр зорчигчийг зөвхөн цэгээс цэгтэл хүргэж өгдөг. Тэрний дараагийн нислэг нь бол тэдэнд бол хамаагүй тий тэрний одоо бүртгэлийг нэг хийдэггүй. Ингэх мэтийн одоо нэлээд олон одоо асуудлууд бий л дээ. Энэ дотор бол гих мэтээр одоо ингээд ялгаанууд байж байгаа учраас тэд бас зардлыг буулгах чадчихэв. Тий тийм учраас бидний хувьд ч гэсэн бол энэ талынхан одоо бизнес модель маш анхааралтай хардаг. Эндээс хэрэгжүүлэх зүйлийг бол бид нар авч хэрэгжүүлнэ. Мэдээж бүтэн сервис нэрээ авч үзүүлнэ. Гэхдээ боломж болцсон үед мэдээж тэр шинэ санаачлал бол авч хэрэгжүүлж задлаа буруутгал дээр ажилладаг. За манай компани хувьд бол ер нь дэлхийд дээр бас ер нь бүтэн сервисийн компани мөртлөө бас ойрын зайндаа бас тэр low cost компаниудтай бас төстэй бас тиймэрхүү нислэгүүд илдэж эхлээд байгаа л да. Бидний хувьд ч гэсэн бас нэг энэ жилийн хувьд дээр бол бас нодлонгоос энэ бас жоохон багсаа тиймэрхүү юмуд хийсэн юмуд бий л дээ бас талархал үлээсэн ч байгаа үгүй ч байгаа. За хоол үнсийг жоохон багасгая тэр гэсэн тийм ээ. Одоо зарим нэг зардлуудыг бууруулах тал дээр ажилласан зүйлс бий. Жишээл манай Бээжингийн чиглэлийн төр бас заримдаа үнэхээр хоолтой явах шаардлага байна уугүй гэсэн асуудал бол бий. Гэхдээ одоо зорчигч болгон өөр бодолтой байдаг тийм ээ. Тийм болохоор бас энийг сайн тооцоолох хэрэгтэй. Шөнийн нислэг жишээлбэл арай бага хоолох ч юм уу. Бид бас low cost-аас моделээс суралцж байгаа юм их бий. Монгол улс маань өөрөө одоо далаад гарцгүй дэлхийн 32 улсын нэг тий. Тэр утгаараа бас айгүй олон хүн ярьдаг. Агаарын тээвэр бол одоо Монгол улсын стратегийн хувьд айгүй ач холбогдолтой тийм салбар байх хэрэгтэй гэд яриад байгаа. Тэгэхээр яг ингээд стратегийн хувьд гэдэг утгаараа төр хувийн хвшлийн түншлэл ерөнхийдөө энэ цаашдын 5-10 жилийн дараах Мятийн бизнес модель за ялангуяа 20 оноос илүү те ховчлох ёстой ёсгүй гэж бас хүмүүс ингээл айгүй олон жил ярьж байна. Энэ тал дээр таны хувийн байр суурь ямар байдаг вэ? За хувийн байр суурийг илэрхийлэхээс өмнөөс нэг онцолж хэлэх ёстой зүйл бол манай хол 100% төрөмжтэй авцад компани. За манай хувьцаа эзэмшигч эзэн маань өөрөө засгийн газар. Тэгэхээр бол засгийн газрын бодлого шийдвэрийн хүрээнд л асуудал бол шийдэдэд явна. Засгийн газраас бол ер нь ховчлох нь зүйтэй гэсэн байр суурь байгаа гэж би ойлгож байгаа. Энэ асуудал маань их хурл хүртэл явсан гэж би бодож байгаа. За тэгэхээр бол асуудал бол одоо тэр төвшөнд шийдэдэд явна. За зүгээр яг хөө компанид одоо ингээд гүйцэтгэх захирлыг хийгээд явж байгаа. За өөрөө нэг бас нэг эзэмшигчийн хувьд бол хувийн юу асуулаа шүү дээ тийм ээ. Тэр утгаараа бол ховчлол хийгдэн зөвлөдөө. Гэхдээ ховчлол өөрөө маш олон янз байдгийг та бас мэдж байгаа. За ховчлол гэдэг зүйл бол угаасаа дэлхийд дээр одоо туршигдаад ийгээд явагдаад ирсэн одоо шинэ ажил биш юм бол энэний төрөл одоо ангиллууд нь ч одоо онлоороо байж байгаа тийм ээ маш олон төрлөөр. Зүгээр би бас энэ компани ховчлолын асуудал яригдж байгаа. За өөрөө бас сонирхож одоо үүрэг хүлээсний хувьд бол сонирхож бас ганц нэг юм уншсан л да. Зүгээр янз бүрийн ховчлолын одоо кейсүүдийн энэ бас судалж үзсэн юм би. Зүгээр ерөнхийдөө дүгнээд хэлэх юм бол ховчлох зүйтэйг үл зүйтэй.
За гэхдээ энэ дотор бол мэдээж эхлээд л тооноос нэг яриад эхлэх юм бол хэдэн хувь байх вэ гэдэг асуудал яригдах баг. 51 49 тийм ээ өшөө хэд байдгийг. За эдгээр юмнаас харахад стратегийн гол хөрөнгө оруулагч байх уу байхгүй юу? За ажлагчдын одоо шэрийн асуудал гэдэг олон зүйлүүд байгаа. За зөвхөн минийхаар бол одоо янз бүрийн энэ холбоор дотроос зөвхөн өөрийнхөө ганц нэг санааг ингүүл зүгээр юм байна да гэж харж байгаа юм хэлэх юм бол 51-49 гэдэг төрийн өмчтөд 51% үлдэх тохиолдолд мэдээж хэрэг 49% ажиллах бололцоог нас гаргаж өгөх хэрэгтэй. Энэ юу юм бэ гэхлээр 51% буюу засгийн газар маань одоо юундаа голчлон анхаарах хэрэгтэй юм бэ гэдэг тэр хөвчлөлийн гэрээн дээр маш сайн оруулж өгөх хэрэгтэй болов. За үндэсний аюул байдлын асуудал байна тухайлбал гэх мэтийн одоо тодорхой улс орны их ашигтай холбоотой зүйлүүдээ хийж өгөөд харин бизнесийн одоо чөлөөт одоо бие дааж ажиллах шийдвэр гаргах тэр нөхцөлд нь харин бол одоо нэг бага оролцоотой байхаар ч юм уу ийм гэрээнд бол тодорхой зааж оруулж өгч 51-49-оор хийх хэрэгтэй болов. За дээрээс нь дахиад 49 нь өөрөө ямар байх вэ гэдэг асуудлыг дахиад судлах хэрэгтэй л доо ер нь бол зарим нэг кейсээс харж байхад бол үе шаттай ч хийсэн байгаа энийг 49-ийг. За нэг улсын болохоор одоо ингэсэн байгаа. 49% дотроо стратегийн хөрөнгө оруулагч байна гэдэг. Тэр бол 49 хүртэлж авч болно гэсэн опшнтой. Гэхдээ 2 жил одоо та нар 30% та яваад 2 жил тодорхой хөрөнгө оруулалт хийгээд компаниг ямар хэмжээнд гаргаваа гэдэг тэр гэрээг чинь дүгнэе. Тэрний дараа та нар одоо тэр хувийн нэмэгдүүлэх асуудал ярина гэж хэлсэн байна. Кенерийн шинэ дэр байдаг л та. Зөвхөн тэр стратеги хөрөнгө оруулагч нь болохоор KLM байсан, Голланд. За тэгж яваад тэрний 2 жилийн дараа тэр дүгнэлтээ хийж ягаад хавцаагаа нэмэгдүүлсэн ийм асуудал. Одоо бас Африкийн нэлээд амжилттай байгаа компаниудын нэг. За саяны осол энэ төр бол харамсалтай юм болсон. Гэхдээ ерөнхийдөө бол Африкта нэлээд дээгүүр ордог. Миний санаж байгаагаар 17 оны 18 оны Африкийн тэргүүний одоо шилдэг авиа компаниуд шалгарч ирсэн санагдаж байна. Тийм уншиж байсан. Ийм асуудал байна. За нэг өөр одоо Вьетнам Air энэ бас судалсан. За энд бол тий хөвчлсөн түүхүүд тий хөвчлөлөө явуулсан түүхүүд. Яг хөө дуусаагүй байгаа Вьетнамынх бол. За тэрэн дээр л яаж өгнө гэхээр бас 51% гэж заасан байгаа. За тэгээд бас стратеги хөрөнгө оруулагчийг 30-аас идэхгүй энэ гэж заасан байна. Мэдээж гэхдээ бол кейс болгон хоорондоо өөр л дөө. Кenya, Вьетнам хоёрыг гэж харьцуулж болохгүй л дээ. Өнөөдөр Вьетнам зүүн Азийн тэр одоо агаарын замын ачаалал тэрний одоо эрэлт хэрэгцээ ямар байгаа вэ? Тэнд бол сонирхогч бол маш их байгаа л. Тийм учраас тэнд бол одоо 30% гэж одоо оруулж авах жишээний тэнд бол нэлээд том геополитикийн ч юм уу одоо асуудал яригдах байх. Кейс болгондоо өөр зөв. Миний хувьд бол бас нэг иймэрхүү бодолтой олон улсын нэр хүндүүхий туршлагатай компани оролцсон зүйтэй. Тэгээ хамгийн гол нь одоо юу гэдэг шээрээ нэг зүнээр нь одоо худалдаж одоо нэг удаа нэг одоо компани одоо хөрөнгийг нэмэгдүүлэхтэй биш. Хамгийн гол нь энэ хөрөнгө оруулагч маань ямар одоо бизнес төлөвлөгөө гаргаад ямар одоо яг цэвэр хөрөнгө оруулалт хийх юм бэ? Үйл ажиллагаа дараагийн түвшинд гаргах тийм. Цаанаас гадна тэр хөрөнгө оруулалтын хэмжээ нь юу байх юм бэ? Хичнээн онгоц оруулж, хичнээн шин чиглэл нээж, хичнээн өөрийнхөө сүлжээтэй биднийг холбож өгч гэх мэт ийм одоо аспект харагдаж ээж тэр хийх байна. За энэ дэр бас нэг хамгийн гол бас нэг мартаж болохгүй зүйл бол одоо Mad компани ажилчдын одоо эрх ашигыг мартаж болохгүй гэж бодож байна. Энэ дэр бол бас тодорхой шаардлагахан гасан хэмжээнд хүрхүйц бас хувь хэмжээс санд болох хэрэгтэй. Эцсийн дүндээ бол альва ажил үйл хэрэг бол одоо хүмүүсийн нуруунд дээр хүмүүсийн сэтгэл зүрхэн дээр тогтдог учраас энэ олон жил явж ирсэн ажилчдын эрх ашигыг тэнд бол зөв зүйтэй хамгаалах хэрэгтэй. Энэ бас л нэлээд яригтай асуудал болж таарна л да. Дөнгөж одоо орсон хүнийг дээр тооцох уу, хичнээн жил ажилласнаар нь тооцох уу, эсвэл шууд мөнгөөр худалдаж авч тооцох юм, эсвэл цалингаас судах юм хүндлээ. Тэгтээ бол шийдэж болох асуудал гэж бодож байна. Энэ асуудал дээр бол. Монголын агаарын тээврийн бизнесийн ер нь нийт зах зээлийн багт дамжин хэд байдیں۔ Одоо ер нь Мятаас гадна та бүхний өрсөлдөгч гэж хэлж болох те дотоод болон гадаадын хэдэн агаарын тээврийн компаниуд байна. Тэгээд Мят ч одоо хэдэн чиглэл нисэж байгаа. Энэ талаар та мэдээлэл өгөөч. За Мят компани яг өнөөгийн байдлаар бол олон улсын 11 чиглэлд дотоодын нэг чиглэлд нислэгүүлж байна. За өрсөлдөгч одоо гадаадын авиан компаниуд гэх юм бол том шүү дээ. Одоо ерөөсөө аваргуудтай өрсөлдөг тий. Korean Air, SkyTeam-ийн, Air China, юуних Alliance, Star Alliance, Turkish Airlines, Star Alliance, Aeroflot, SkyTeam. За тэгэл одоо дээрээс нь хэм байна одоо. Asiana орж ирж байна тийм ээ. Asiana чинь Star Alliance. За тэгэл дээрээс нь жижиг одоо Airbus орж ирж байна. Гэтэ Airbus жижиг гэж яригдж байгаа ч бас том компани охин компани.
За тэгэл скат гэж орж ирж байна Казахстанаас. Түрүүний дээр дурддаг томууд бол ерөөсөө одоо аврууд гэж бол ямар учиртай юм гэхээр одоо яг манай одоо нисэд очдог Москва, Бээжин, Токио за тэгээд за Токиогоос одоо гадны тээвэрлэгч байхгүй учраас хэрэгжээ. Сөүл гэж үзэхэд дандаа Korean Air, Aeroflot, Air China-гийн өөрийн үндсэн баазууд дээр нь шууд бууж үндсэн бааз дээр байгаа хүмүүстэй өрсөлддөг компани шүү дээ. Тэр дараал өрсөлдөөн бол маш ширүүн өндөр байдаг. Өөр юу асуулаа? Дотоодын өрсөлдөөн хэрэг байдیں۔ Одоо Үннүү, Аира Монголиа, Изинис яг үнэ. Сүүлийн үед бас их төвчж байгаа. За манай эдийн засгийн бүүн болох үед бас миний харж байгаагаар тэр би ямар ажиллаж байсан биш. Эдийн засгийн бүүн болж явах үед бол бас нэлээд олноор төрж гарч ирсэн юм байна лээ. Тэгээ бас эргээд бас жоохон хүнд байдалд орцгоож ирсэн юм түүхэд би байдаг. За одоо бас эргээд бас сайлжж байна. За энэ бол мяд компанитай холбоотой гэж би бол үзэж байгаа. Мяд компани ашигтай сайн яваад ирэхээр бас тэдэнд сүлгэр дөрөөд болж идэх сэдлийн сэдлийн төрүүлж гинүү гэж би бас харж байгаа. За Air Mongolia байна. За Business Airways, Хүннүү гэсэн үндсэн том 3 одоо гадаад дотоодын нислэг хүлдэх чадвартай агаарын хөлөгтэй өрсөлдөгч нар гарч ирж байна. За эдгээр мань өөрсдөө бол за бизнес бол бараг стартап гэж болох болов яг л. За ямар ч байсан эдгээр бол мэдээж ихний ээлжийн эднүүдийн маань одоо модель нь бол түрүүний одоо лоу костын хямд өртгийн компани чиглэлээр гарч ирж байгаа. За тийм ч болохоор би бас түрүүн бас онцгойлж лоу костын бас онцлогийг бас ярьсан юм л да. Тийм бас ийм өрсөлдөөн бол ширүүн яг л ингэ явж эхэлж байна гэж хэлмээр байна. Жаргачсан тэрбум төгрөгийн зардалтай. За манай ашигын марж бол 14% ийм гарсан. Ер нь бол бид нар бол агаарын тээвэр нь өөрөө маш их өрсөлдөөнтэй салбар. За өөрөө их өндөр зардалтай. Маш өндөр үнэтэй техник, технологи шаарддаг. Өөрийнх нь одоо өгөөжин түвшин одоо их бага. Нуус биш бол та Мятын жилийн борлуулалтын орлого болон зардлын мэдээллийг хэлж болох уу? Нийт борлуулалтын орлого голлох багц нь юунаас бүрддэг? Зардлын бас голлох багц нь юун дээрээ байдгийг? За нууц биш бид нар чинь төрийн хэмжээнд компаниуд ер нь компаниудын томоохон компаниудын тайлан одоо юунууд бол тайлангууд одоо бүгд олон нийтийн санаа хэвлэлээр бол гарч явдаг тийм ээ. Аудит хийлэгдэг. За бид бол өнгөрсөн оны дүнгээр бол бид бол 500 гаруй тэрбумын борлуулалтын орлоготой. За 450 60 орчим тэрбум төгрөгийн зардалтай. За манай ашигын марж бол 14% ийм гарсан. За тэгтээ бол маш олон жил мэдээж бас алдагдaltaй явж ирсэн. За сүүлийн жилүүдэд тэгэхээр дэлхийн одоо агаарын тээврийн одоо өсөлтийн хэмжээтэй уялдаад за манай улсын нийгмийн эдийн засгийн байдалтай уялдаад бид бол маш сайхан амжилттай явж байгаа ийм байдалтай байна. Зардал талдаа ер нь одоо шатхуун гэж аягүй их ярьдаг. Саний хэвлээс би мэдээлэл авахтай Мятын шатхуун өндөр учраас бас дизель үнэнд нөлөөлдөг. Тэгээ сонголтгүй монополч гэдэг ч юм уу. Тэгэхээр шатхууны зардал ер нь нийт зардлын хэдэн үе эзэлт юм бол? За мэдээж маш олон төрлийн зардал байдаг тийм ээ. Энд бол одоо томоохон зардлуудаас нь дурдах юм бол түрээсийн зардлууд байна. Бид нар түрээсийн онгоцууд авдаг. За энэний одоо техник үйлчилгээний санг үүсгэх зардлууд байна. За даатгалын зардлаар нь шатхууны зардал нэлээд дээгүүрээс 3-т мөртөөр. Тэр 4-2-ын дараа орохоор тийм хэмжээний байгаа. За гэх мэтийн өндөр зардлууд би зөв яг онцгойлж асуусны хувьд бол шатхууны хувьд хэлэхэд бол манай нийт зардлын 23-аас 24%-ийг жилдээ эзэлж явдаг. За 23-аас 24 гэж бас жоох ягаад өөрчлөлттэй гэдэг мэдээж ханшийн өөрчлөлтөөс бас хамаардаг. Бид бол нийт авж байгаа шатхууныхаа 3/2-ыг нь валютаар гаднаас авдаг. За тийм болохоор бас ханшны ядаас асуудлын дотор бас давхар явж байдаг. За ажилчдын зардал бол 8.9% эзэлдэг. Ажилчдын зардал цалингийн сан гэсэн үг тий. Эзэлтийн нэг иймэрхүү зардлын бүтцтэй. За шатхууны хувьд бол асуудал бий. За мэдээж хэрэг одоо гэхдээ миний хувьд бол одоо харж байгаа хамгийн том асуудал бол манай даяа харахгүй л одоо газар зүйн байрлалтай холбоотой асуудал байна. Бид нар өөрсдөө бол нефт толборлоод өөрсдөө эндээ одоо рефайнери хийгээд керосины гаргаж боломжгүй байгаа одоохондоо.
Тийм болохоор одоо Оросоос ч юм уу хамгийн ойрдоо Оросоос авдаг. За тэгээд Оросоос эрэхтэй хамгийн гол нь тэр тийм үр ашигтай биш тээврийн салбарын нэг болох галт тэргээр нааш орж ирдэг. Тэгэхээр бид одоо эдгээр бол одоо яг нефт одоо тэр 1 тонн түлшийг авсан шатхууныг авсан үнэн одоо тийх амар одоо дэлхийн зах зээлийн одоо биржүүд дээр зарлагдж байгаа өнөөдөөс одоо бүр айхтар хэцүүтэй биш юм а гэхэд ядаж одоо наашаа тээвэрлэх зардал за тэгээ хадгалах зардал энэ төргээд эдгээр зардлууд нь өөрөө нэмэгдээ явцдаг. За тэгээ нийт улсын хэмжээний одоо төл шатхууны хэрэглээний хувьд бол манай өөр агаарын одоо төл шатхуун маань одоо бас тийм өндөр хувь эзэлдэггүй учраас бас тийм шатхуун нийлүүлдэг компаниудын хувьд бол тийм бас аттрактив биш юм шиг байна гэж би бол хардаг. Яагаад тэгэхээр бид нар хуулийн дагуу тендер зарлал одоо шатхууны дотоодын нийлүүлэлтээ авдаг. За энэ дэр бол одоо за миний мэдж байгаагаар л ганц компани л оролцсон, бусд нь бол оролцохгүй. Сонирхол багтай. Одоо бид тэгж л харж байна л да тий. За яг хөө тэр 15,000 тонн гэдэг бол зүгээр бодоод үзэхээр би нэг өөрөө яг манай статистикийн бичлэг би өөрөө л зүгээр нэг алт тооцоо нэг боо нэг 60 систем багтаад явдаг гэдэг тэр нэг 1.5 цувал юм да. Гэхээр бас багч юм уу гэж л харсан л да. Тэгээ иймэрхүү одоо зах зээлийн багтаамж нь өөрөө жижиг учраас за дээрээс нь газар зүйн байрд л да өөрийн төч нэвтгэх гэдгээс болоод бас нэг хамаарал нь одоо эдгэрхий нэг юунаас хамааралтай ч юм уу юм л болж байгаа юм талтай л да. Таны бодлоор яг өнөөдөр Мятийн хамгийн том асуудал юу байна? Яг үйл ажиллагаа ингээ явуулж байхад. Одоо чаленж гэж ярьдаг те хамгийн том асуудал. За ер нь бол бид нар бол агаарын тээвэр нь өөрөө маш их өрсөлдөөнтэй салбар. За өөрөө их өндөр зардалтай, маш өндөр үнэтэй техник, технологи шаарддаг. Өөрийнх нь одоо өгөөжин түвшин одоо их бага. За дэлхийн статистикийг уншижсэн. За дэлхийн хэмжээнд нэг зорчигчоос олж байгаа ашиг бол нэг $6, 6.87 доллар гэсэн ийм л нэг зорчигчоос ашиг олдог нэг юм тий. Өөрөө маш их мөнгө зардалтаа зарцуулаад ашиг нь бага байдаг нэг ийм. Тэгээд дээрэс нь одоо өрсөлдөө маш ихтэй ийм компани. Тэгэхээр челленжийн хувьд бол маш их челленж байгаа. Зөв яг хамгийн нэг би ер нь бол нэг ангилж байгааг юм байна л да. Зүгээр мэдээж эрэг одоо тэгэл манутаас ихтэл явах л байх л да. Одоо удирдлагын арга барил, ажилчдын одоо culture, soil, юмд хандах хандлага ингээд одоо маш олон юм шаарддаг. Тэгээд өргөө утгаар нь ярих юм бол зөвхөн мэдээж эрэг хамгийн одоо хүнд хэцүү одоо том челленж бол одоо энэ гадна орчин байгаа энэ том өрсөлдөө. Бидний өөрийн наслагдсан байдал. Бидний өөрийн одоо энэ одоо юу гэдгийг цөөхөлөө байгаа энэ зах зээлийн минь өөрөө хэмжээ багтаан савны хэмжээ эдгээр. Тэгэхээр л одоо би дөрөв уншсан болохоор Вьетнамыг бас дахиад дуртах гэдэг юм л да. Вьетнамын үндэсний агаарын тээвэрлэгчийн захирлын дээр интервью уншиж байсан. 90 онд бас 6 онгоцтой эхэлсэн компани байдаг. Яг манайхтай адилхан Оросын одоо W184-ээр үндсэн одоо юугаа хийчихсэн одоо флото хийчихсэн. Тэгэл эхлээл ингээл үдээс өнөөдөр хэдэн онгоцтой одоо 67 онгоцтой болсон. За дээрээс нь сүүлийн үеийн захиалга хийж байгаа тоонууд нь бүр сансрын юмнууд яригдал тий. Тэнд бол одоо бас атаархмаар тийм потенциал байна л да тий. Тэгээ зах зээлний өөрлөлтөө Монголоос тий. Би бол одоо энийг одоо челленж гэж хэлж болохгүй л ах зүгээр харамсал юу гэж хэлэх юм да зүгээр. Сорилт гиснээс нэрэ Turkish Airlines том онгоц ниснэсгүй гэл зөндөө ол юм ярьж байгаа. Тэгээд тэр асуудал юу н ямар шатанд явж байгаа даа. Яг түрүүн сорилт гэдэг юм дээр бас толгомдоод бас сайн хариулчихсан. Яг сорилт гэдэг нь ч иймэрхүү асуудал л да. За дотоодын ч гадаадын ч гол сорилтууд байна. За төрөмсд компанийн хувьд бол мэдээж хувьцаа эзэмшигчээс үндсэн гол шийдвэрүүд гараа явдаг. За хувьцаа эзэмшигч мэдээж өөрөө маш том өргөнгөрөг амарсан засгийн газар тий. Тэгэхээр шийдвэрээс жоохон удаан гардаг юм асуудлууд бий. За дээрээс нь усан хэмжээний асуудал ганц Мятийн асуудал биш. Усан хэмжээний агаарын тээврийн асуудал яригддаг учраас янз бүрийн шийдвэрүүд гардаг л да. Жишээл манайхан жоохон хүндхэн челленж гэж хэлэхээр одоо хамгийн том челленж бол мэдээж өрсөлдөө. За энэ өрсөлдөөнд жишээл гадаад дотоод аль аль нь л байна. За гадаадын хувьд бол одоо бас тийм их том компаниуд ямар нэг хязгаарлалтгүй томоохон одоо ийм томилгоонууд өгж байгаа асуудал. Жишээл энэ би Turkish Airlines-ыг бол дурчмаар байна л да. За дотоодын хувьд бол жишээлбэл Mad компани одоо өөрийнхөө дунд
хугацааны бодлоготой тулгуурлаад цаашдаа ирээдүгөө хараад олон жил сонголтоо хийгээд олон жил багжуулаад хөрөнгөө оруулсан энэ одоо нислэгийн чиглэлүүд дээр одоо дотоодын компаниудыг тавилгаа өгөх ч юм уу те үндсэндээ бол бидний ажилласан дээр л шууд орчих шүү дээ. Энэ нэг гаргаж байгаа шийдвэр гэх мэт зүйлүүд нь одоо чаленжуд те гэж хэлмээр байна. За дээрээс нь тэгээд өрсөлдөгчнөр маань яагаад одоо засгийн газар манай хувьцаа эзэмшиж бас шийдвэрүүдээ сайн анхаарч төсөл дэмжээч гэдэг нь үндсэндээ бол бидний өрсөлдөгчнөрийн төрөө хэлсэн. Хамгийн магадаа 100-аас дээш онгоцтой өөрийн гэсэн том хабтай сүлжээтэй Turkish Airlines ч дэлхийн хэмжээний дэлхийд дээгүүр топ 5-аар дурдаг ийм компаниудтай өрсөлдөж байгаа учраас энэ асуудлуудыг юу сайн харж үзэж энэ асуудал нь бидний хамгийн том челленж юм аа л гэж хэлмээр байна. Юун дээр Bloomberg-с би үзчихсэн 2 жилийн дараанаас илүү Америк руу шууд нислэг хийхээр болж байна. Бэлтгэл ангич Мят түүнчлэн бас Японы бас 2-3 airline-та код шеринг хэлцэл хийгээд бас дуусчихна гэсэн мэдээлэлүүд ээжсэн. Энэ бүх үйл явдал ингээд бодтойгоор хийгдэх юм бол нэлээд том бас Мятын үйл ажиллагааг тэлэх нэ тий. Одоо явцсан хэрэг байгаа бол энэ бол манай компани бас нэг стратеги дарж байгаа шинэ өөрчлөлт л доо. Ер нь дэлхийн хэмжээнд түрүүн миний дурддаг тэр хямд өртгийн компаниуд бол эхэндээ бол одоо ингээд аарын дундын зайд нислэг үлддэг байсан бол одоо сүүлийн үед бас томоохон бэхжээд ирснүүд нь бас холын зай нислэгүүд рүү анхаарланд бол нисэж эхэлдэг болоод эхэлсэн. За бидний хувьд бас манай өрсөлдөгч дотоодын авиа компаниуд гарч ирж байна. За эдгээр нь одоогоор бол одоогийн онгоцныхаа хүчин чадлаараа бол бас манай дундын зайд л явахаар хэмжээнд байгаа. Нэг талаасаа. Нөгөө талаасаа төрийн талбайд тээгч компанийн хувьд бид бас тодорхой үүрэг хүлээсэн байх ёстой гэж би бол хардаг. Бас манлайлагч нь бас анхдагч нь байх ёстой гэдэг. Тэр утгаараа бид нар стратегтэй өөрчлөлтөд бас төв алгассан нислэгийг одоо Монгол Улсын төрийн талбайд тээгч үндэсний агаарын тээвэрлэгч гэдэг энэ том эрхэм алдрыг урдж явдаг үед бол бид ийм одоо холсын зай нислэг хийх одоо энэ талын одоо шинэ үйлдэлүүдийг хийх одоо үүрэгтэй гэж бид боддог учраас дэлхийн одоо хамгийн том зах зээл болох Америкийг бас зарлах стратеги болгосон л да. Америк нь өөрөө одоо дэлхийн хэмжээнд 500-600 сая хүн жилдээ нисдэг дэлхийн хэмжээний нэг номерын агаарын тээврийн одоо тийм салбар явагдаж байгаа газар шүү дээ. Дэлхийн одоо топ компаниудын 3-4 тэр чигээр л Америкууд байдаг. American Airlines, Delta тэргэлтэй. Уусаа тэр салбар тэнд одоо зах зээл, потенциал одоо эдийн засгаараа дэлхийд нэгдвэдэг улс руу бол нисэх нь бол бас бидэнд бол их сайхан боломж гэж харж байгаа. Бизнес талаасаа ашигтай гэж харж байгаа тийм ээ. Бизнес талаасаа бол тэнд бол хүний тооны хувьд бол нөөц бололцоо байгаа. 68-70 мянган хүн одоо Америкаас жилдээ Америк Монголын хооронд зорчиж байна гэсэн тоо. Энэ бол баггүй тоо. Энэ тооны хувьд бодоод үзэх юм бол энэ бол их сайхан боломж байна гэж харж байгаа. Зүгээр шууд ашигтай ажиллаад эхлэх тал дээр бол бас би бол хэлж мэдэхгүй. Ягаад тэгэхээр нөгөө талд нь нөгөө аваргуудтайгаа өрсөлдөн. Америкас компани ирэх болоогүй л дээ. Гэхдээ бидний одоо транзитээр Америк зөрчиж байгаа ихэнх хүмүүс маань нөгөө Кореанэр нөгөө Air China-гаар нисдэг энэ улсууд байна. Тэгэхээр үнийн бодлогын хувьд л эдэнтэйгээ дахиад өрсөлдөнө. Тэгэхээр коммерциал талдаа бол боломж байна. За яг шууд одоо зардлаа одоо cover хийгээд одоо үржигтэй яваад ирэх тэр боломжийг бол тэгж том мөдрөөр харах бол арай болоог. Гэхдээ бол их том боломж бий. 2-3 жилийн дараа боожод ирэхээр бол боломжтой гэж байна. Яагаад боломж одоо ийм боломж юм гэхээр бид түрүү нэг талаас бол тэр эдийн засгийн одоо хүний тооны зорчигчийн тоогийн хэмжээ хэллээ шүү дээ. Нөгөө талдаа бол зорчигч талдаа бас их аятухтай байдал үүсгэнэ гэж миний хувьд бол хардаг. За бид бол одоо цаашаа хойд төлөөрөө дамжаад одоо Америкийн одоо зүүн баруун эрэг алинд нь чүрх боломжтой. Аль алийг төлөвлөж байгаа юм тийм зүүн баруун. Одоо онгоц руу одохгүй ор нөгөө 787 Dreamliner бид нар ч авахар гэрээ хийсэн шүү дээ. Энэ онгоц бол хойд төлөөрөө дамжсан бол ерөөсөө Флорида, Майами хүртэл одоо нисэх боломжтой цагийн хувьд бол ийм байна. Зүгээр тэгж одоо юу очихгүй. Зүгээр монголчуудын хамгийн их ирдэг нь 9-10 мянган хүний тоотой Лакс буюу Лос Анжелес, Сан Франциско эдгээр бол байдаг. За тэгээ Сиэтл нэг 5-6 мянгатай тэргээтэй. Зүгээр бидний тооцоогоор бол Улаанбаатараас өнөөдөр нэг зорчигч хөөрөөд 10 цагийн дараа Сиэтл буучна. За Сиэтл буусныхаа дараа одоо дотоодын Америк дотроо л дотоодын нислэгүүд ерөөсөс 30 минут цаг тутамдаа том хотууд руу байгаа шүү дээ. За Лос Анжелес орох гэж байгаа хүн бол тэгээд хүсвэл 1 цагийн дараа ч юм уу 2 цагийн дараа ч юм уу букингээ хийсэн байдаг. Тэгээ 10 цаг ниссэн. За 2 цаг онгоцны бод дээр хүлээлээ. За цаашаа 3 цаг ниссэн Лос Анжелест орлоо гэж 15 цагийн дараа гэртээ ирсэн. Одоо Америкас гаралтай хүн Монголоос гэрлүүгээ явлаа гэж бодъё л гэртээ ирсэн сууж байгаа.
Өнөөгийн байдлаар яаж өгнө гэхлээр Air China ч юм уу одоо Korean Air-ийн онгоцоор тэр Бээжин мөн чон дээр очиж байгаа. За очиод 10 цаг тийм дунджаар 10 цаг хүлээж ягаад эндээс 3 цаг нисэж очиж. Дахиад 10 цаг хүлээгээд дахиад цаашаа 11 цаг нисээд ингээ 24-5 цагийн дараа гэртээ очиж яхад биднийхээр бол даруй 10 цагаар баг очиж буучих. Ийм боломж байгаа учраас энд бол зорчигчд бол илүү одоо боломж олгох юм аа. Хизээс эхлэх нэ. За энэ өөрөө бас их тийм амар асуудал биш. Гэхдээ бид бол параллел бүгдийн л үзэлтэй явж байгаа л да. За энэ дэвэл хийгдэж байгаа одоо яг хэд явж байгаа ажлуудаа ярих юм бол юуны өмнө бид Америкийн категори 1 гэдэг зүйлийг авах хэрэгтэй. Тэрний бол одоо өргөдөл хүсэлтэд явуулчихсан Америкийн одоо транспорт тээврийн яам, за Америкийн эсгэн аюулгүй байдлын алба энэ төр хүсэлтүүдээ явуулчихсан байж байгаа. За энэ бол одоо ойролцоогоор бас 1 жил 2 жил үргэлжилж шаарддаг ажил тий. За энийг авчихна. За онгоцоо бол одоо бас нэг онгоцоо захиалаад нэг бас 2 жил болдог. Тэгэхээр онгоцоо бол одоо захиалга хийчихсэн. Тэгэхээр 21 оны 5 сард орж ирэхээр захиалга хийгдсэн байна. Dreamliner мэн тий захиалга хийгдсэн байгаа. За нөгөө талд нь бас нөгөө хамтын ажиллагааны асуудал яригдана. Нөгөө шатл дээр буугаад цаашаа дамжих компанитайгаа бид нар бас код шеэр хамтын ажиллагааны асуудлыг ярьж тохирсон байх шүү дээ. Энэ бас зэрэг параллел явагдаж байгаа. Сүүлд тэр Boeing Max онгоцоо авчрах үедээ Seattle-ийн өдөрт албаныхандаа уулзсан. Та бүхэн категори 1 аваад нисдэг болсон тохиолдолд бид бол та бүхний дэмжиж ямар төрлийн хамтын ажиллагааны хэлбэр код шеэр байж болох хийнэ гэсэн байлтай. Үндсэндээ бол Улаанбаатараас нисэхдээ ерөөсөө ом гэсэн одоо манай кодд явсаар байгаа л гэртээ боно гэсэн ийм асуудал байна. Тэгэхээр одоо за нисгэн зөвшөөрлөө зэрэг хөдөлтөд явж байгаа. Нисэх онгоцоо захиалаад хугацаагаа тохирсон байгаа. За хамтын ажиллагааны асуудал эд яригдаж байна. Тэгэхээр ганцхан Air Alaska биш л дээ, ядал биш. Одоо өөр жишээлбэл одоо American Airlines байна. Бидний бас нэг одоо хөдөлтөд байгаа бол бас дэлхийн интеграцлалд бас бид нар бас оролцох хэрэгтэй. Эдгээр олон жил одоо үйл ажиллагаагаа болж байгаа компанийн хувьд за тэрийн талбай тээгчийн хувьд бол бас интеграцлал, дэлхийн интеграцлал орсон байх хэрэгтэй. Бид нар манай компани цар хүрээний хэмжээнд оролцох хамгийн ихний боломжтой тэр одоо альянс бол одоо One World байна. One World дотор One World Connect гэж шинэ одоо хөтөлбөр гарсан. Арай нэг regional багавдар авиа компаниудад зориулсан хөтөлбөр юм байна. Энэ рүү орох ажиллагаа нэлээд идэвхтэй явагдаж байна. За тэгвэл том альянс гишүүн American Airlines байхгүй юу? Параллел бид нар энийг хөөцөж байгаа One World Connect-ийн мембер гишүүн болчих юм бол автоматар American Airlines-тэй юм ярихад асуудал их айтайхан болоод эхэлнэ. За энэ бүх болцоо бүрдэх юм бол бид бол нэлээд боломж байна гэж харж байгаа. Эхний ээлжинд үнийн хувьд бол нөгөө аваргуудтайгаа жоох өрсөлдөд явна. Гэхдээ манай давуу тал харагдаж байгаа учраас яваандаа тийм ээ 5 дух цаг хэмнэх энэ гэсэн. Яваандаа бол тэгээд бидэнд бол давуу тал нь жинхэнэ мөнгө нүнгээр хэмжигдээд ирэх болов гэсэн юм. Японы код шеринг ямар компанитай одоо ямар явцтай явж байна? За тэр нь амжилттай болчихвол бас яг энгийн одоо зорчигч бидэнд ямар давуу тал үүсгэлээ? Бид нар One World Connect-тэй холбоотой би өөрөө очиж Ана Жалийн өдөрлөгтөй уулзсан. Нэлээд өндөр түвшинд Vice President гэж уулзсан л да. Тэгвэл нэлээд хүсэлтэд тавьсан. Тэгээд бид одоо ингэмээр байна. Одоо ингээм олон жилийн харилцаатай юм түүх соёлын харилцаатай юм улсууд мяд компани олон жилийн түүхтэй ийм компани тэгээд одоо тэрийн талбай төгсөнцний агаарын тээвэрлэгч тэр нэг нөгөө ярьсан л да. Тэгээд ер нь бол их дэмжлэгтэй байсан. За ямар төрлийн одоо дэмжлэг хүсэлттэй байна ерөөсөө бид дэмжиж гин гэсэн. Тэр дөрн гар барайл бугуу өрнөг гэж ерөөсөө ингэмээр би ерөөсөө үндсэн MOU зурчих юм төслөө бариад ирсэн гэж шууд өгжсэн. Тэгээ энэ бол нэлээд амжилттай яваа тэдний талаас тэгээд энэ бол тийм амархан бүтдэг ажил биш л дээ бол техникийн маш их асуудал шийдэн л дээ. Систем хоорондын тохируулга гал тийм ээ. Энэ бүх одоо ажиллагаанууд ер нь хийгдэж явсан. Ана Жаал хоёртой. За тэгээд тэдний мэрэгжлийн улсууд ирээд манай системийг хийгээд тохиргоонууд хийгээд явсан. За 11 сард одоо гүнзгийрүүлсэн тусгай тарифын гэрээгээ батлаа гэж ярьсан. За тэгээд энийг хэрэгжээд явцыг нь харж байгаа төд бодлого хавраас ихэд бол ер нь код ширд орё гэсэн. За зарчигчд тайлбарлах юм бол түрүүн би нэг дурдсан байх код шеэр гэдэг бол одоо хамтын ажиллагааны авиа компаниудын хамтын ажиллагааны бас нэлээд хамгийн дээд хэлбэр нэ л гэж тийм ээ. Тэгэхээр энэ ямар утга авлагатай юм бэ гэхээр за мяд компанийн хувьд бол зүгээр хүний нисэж байгаа онгоцонд одоо бид билет зарах хэрэгтэй болчихж байгаа. Бас жоо горлог олж ийн гэсэн үг. Хүний нисэж байгаа онгоцонд. За иргэний хувьд бол яаж яах вэ гэхээр өнөөдөр одоо юу гэдэг нь Токиод буугаад тэгээ цаашаа одоо Токиогийн одоо Японы нэг арал руу ч үт юм өөр улс руу нисгэр боллоо гэхэд ерөөсө код шир хийсэн тохиолдолд өнөөдөр яг л Монголын онгоцоор явж байгаа юм шиг ом гэсэн одоо кодтойгоо Токиод омын онгоцоор буулаа цаашаа омын онгоцоор одоо Хоккайдо ордог ч юм уу гэх тийм ээ. Тэгээ энэ нь ингээд хамтаа ажиллагааны гэрээ хийгдсэн тариф хийгдсэн учраас хамгийн хямд тариф нь сонгогдож байгаа. Тэгвэл шууд жаал одоо Nippon Airline-ы
бүх тэр чиглэлт нь ингээд бид нээлт болчихно гэсэн үг шүү дээ. Тий, яг бүх гэж хэлж болохгүй бас чиглэлүүдөө тохирдог. Тий. За тэр чиглэлүүд ихний ээлжинд авъя. Тэгээ дараа нь үр дүнг нь харж байгаа дараагийн чиглэлүүд авъя гэдэг. Тэгэхээр зорчигчийн хувьд бол ая тухтай байдал үүснэ. Ерөөсөө тэр системд одоо Улаанбаатараас нисэхэд нь Токиогоос цааш Хоккайдо орох бординг пасс өгсөн байна гэсэн үг. Тий, бүх бизнес систем дээр айл лаунжд орох яах хийх. Одоо нөгөө Cathay Pacific-тэй манайх тэгж Австрали руу яг өнөөдөр Мельбурнээс манай коучерээр Cathay Pacific-ийн одоо Хонконг нисэж байгаа онгоц Мельбурний онгоцны буудлын дээр ингээ ом гэсэн дугаар харагдсан шүү дээ. Тэгэл одоо явж байгаа. Эндээс бид нар жилдээ бараг 2 тэрбум төгрөг болж байгаа шүү дээ. Энэ зорчигчдэр гээд маш хэрэг. Түрүүнд Dreamliner гэснээс гоё мэдээ байна. Ер нь Мят одоо хэдэн онгоцтой байлаа? Одоо нэмж хэдэн онгоц авах гэж байгаа юм? Бид яг өнөөгийн байлаа 6 онгоцтой байж байгаа тийм ээ. Тэгээд өргөн биет асын зан онгоц буюу одоо манайд одоо 2 ширхэг байдаг. Боён 767 300 ER гэсэн төрлийн 2 онгоц байгаа. За энэнийг одоо ингээд яваанда нэгийг нь яг 21 оны ихэр нэгийг нь одоо буцаад эзэнд нөхөх юм байна. За инхээр зөрөөд орж иж байгаа тэр 787 6 гэдэг. Ойрын жилдээ бид нэг 7 онгоцтой өрөнгө төлөвлөлт хийж байгаа. Уул нь бүр энэ жилд байсан боловч бас нэг жоохон макс онгоцтой холбоотой жоохон юу яагаад энэ жил бас нэгэндээ гэж хэлээд биднээс нэлээд хэд нислэг цуцалсан ийм асуудал бай. Гэхдээ үндсэн нислэгүүд бол баг бүгдийг хийсэн л дээ. Хэдэн тусгай нислэгүүд байсан, чартер нислэгүүд байсан жоохон юу хийсэн. За хэн бидэнд үннийг хэлдэг вэ? Ерөөсөө үйлчлүүлэгч нь санал гомд үннийг хэлдэг. Тэгэхээр үйлчлүүлэгч хэлж байгаа санал гомд болгоныг бид бол онцгой анхаарч анализ дүгнэлт хийж холбогдох газар хэлцүүд нь тарааж заавал хариу бэлтгийг нь авч ингэж явдаг. Онгоцны үйлчлүүлэгч гэдэг чинь өөрөө бас газар дээр рестораны үйлчлэгч тест сондоо асуудал шүү дээ. Тэртэй адилхан онгоцны катеринг гэдэг бол шал би танаас бас заавал асуусан нэг асуулт бол одоо ингээд бас өнөө маргааш өнөө шинэ онгоцны буудлын манай ашиглалтанд орлоо тийм ээ. Тэгээ тийшээгээ бүх операц шилжих байх. Тэгээ би тэр нэг мэдээлэл уншиж байхад айкон дээр орсон байсан. Шинэ онгоцны буудал орсноор байгаа Мятийн одооны байгаа зардал буян тухай дээр байгаа зардал 3-5 дахин өснө гэдэг мэдээлэлс тэр хэр бодиттой юм бэ. Тэгээд энэ өсөлт нь дахиад бидний нөгөө тийзний үнэ мөнд нөлөөлөх юм биш байгаа. Энэ дээр та яг нэг зэгцтэй мэдээлэл өгөөч. Тэр яагаад гэж өсөж байгаа тэгж амар өсөж байгаа юм. Арга гулдаа одоо бас тэнд консорциум тусдаа баг өөр ер нь одоогийн буян тухайдах Чингис хаан нэг сонгосны буудалд бид бас нэлээд өгөө хөнгөлт эзэлдэг те тэр хэсгийн бас тийм дэвшлиг юм байсан тэр юм би. За шинэ онгоцны буудал дээр бол арай өргөн хүрээнд үйл ажиллагаа явагдана. За илүү их хөрөнгө оруулалт шаардагдсан төсөл өөрөө тэр утгаараа юм нэмэгдэж байгаа. За үнэхээр одоо зарим одоо зардуудыг хэлэх юм бол жишээлбэл зорчигчийн одоо хураамж $25, аюулгүй байдлын хураамж $6, за ачаа тэшний үйлчлэгээний хураамж тэргээл одоо ингээл нэлээд их юмуд нэмэгдэж байгаа. Тэгээд эдгээр нь хамгийн гол нь бас доллараар байгаад байгаа. Тэр нь бол бидэнд бол одоо ханшийн алдагдлын асуудал бий. Дээрээс нь бас их олон зүйл нэмэгдэж байгаа. Бас нүгэндээ гэж хэлэхэд. Сая хэдхэн хоногийн өмнө яг баг 2 хоногийн өмнө сошиал медиа дээр танаа нэг Мятийн хоолны нэг зураг их явлаа л да. Бүр юм чансан нэг нороо. Тэр шинэ юм хоолны цэс гаргачихоо. Тэгээд энгийн класстай өгч ийнө зөвхөн бизнес классын зураг юм аа. Тэр бүр амар тийм эерэг гоё явж илээ. Тийм. Тэгэхээр таад бас энэ юуг бас нэг шүүмжил байдаг. Мятийн ингээл хоол ихлээр дандаа л гадны бүтээгдэхүүн байх юм те. Ер нь үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж болдгоо мүү гэд бас нэлээгүй хүмүүс ярьдаг. Энэ дээр үнэхээр тэгж болдгоо мүү? Юу л да. За эхлээд шууд юугаа хэлээ. Би яг бизнес нь ингэнэ гэдэг хэлж мэдэхгүй. Гэхдээ зүгээр манайхан сайхан нор чансан руу нийлзэг яваад ийлээ. Тэгээ манайхан бол үнэхээр энэ дээр маш их өөрчлөлт гаргаж ажиллаж байгаа. Бидний хувьд бол үйлчлүүлэгч гэдэг бол бид нар дэлхийд дээр ч тийм байгаа. Customer service гэдэг тэр нэг одоо департамент хийсэг бол одоо тэр нэлээд хүчтэй нөлөөтэй тийм гэж ажиллах хэрэгтэй. За хэн бидэнд үннийг хэлдэг вэ? Ерөөсөө үйлчлүүлэгч нь санал гомд бидэнд үннийг хэлдэг. Тэгэхээр үйлчлүүлэгч ширж байгаа санал гомдол болгоныг бид бол онцгой анхаарч анализ дүгнэлт хийж холбогдох газар хэлцүүд нь тарааж заавал хариу бэлтгийг нь авч ингэж явдаг. Тэнд бол одоо газар дээр ер нь манай үйлчлэгч онгоцны үйлчлэгч гэдэг чинь өөрөө бас газар дээр рестораны үйлчлэгч тест сондоо асуудал шүү дээ. Тэрнтэй адилхан
онгоцны катеринг гэдэг бол шал өөр асуудал. Тэнд тавигдж байгаа калорийн хэмжээ, тий, хоолны хэмжээ, тэгээд чанар стандарт аюулгүй байдал энэ төр бол бүр өөр төвшөнд бүр бичигдсэн байдаг юм асуудал юм байна. За онгоцонд бол одоо нарийн шинжлэх ухаан шүү дээ. Тэгээд онгоцонд бол одоо хүнийг бол одоо юу гэдэг өсөхгүй цатахгүй яг тэр хэмжээнд л ачаал болох хэрэгтэй. Энгийн анцхэр хэлэхэд л одоо бүгдээрээ цатгалдаад бүгдээрээ найлуу үлдээд онгоц мань дээр нойл ганц жижигхэн тэр яах вэ гэдэг ч юм уу тийм асуудал байна. За үндэсний бүтээгдэхүүн төр гэхээр мөн л одоо тэр түрүүний ярьдаг хэмжээ калориос гадна тэр чанар юмны одоо тэр аюулгүй байдлын маш олон асуудал байна. Тэр энэ бол маш өндөр түвшин шалгаж чанагдж идэг. Тэр болгон бас дотоодын бүтээгдэхүүн бас шаардлага хангаж чадахгүй байна. Үүнийг гид үйлдвэрлэгч нар өөрсдөө чадварчих хэрэгтэй байна. Яг л тийх хэрэгтэй. Тий. Бид бол мэдээж ирэх чадлынхаа хэмжээнд манай одоо тендерийн төр бол дотоодын тэр засгаас ч гэсэн тийм одоо өөр айлга гаргасан ба үндэсний үйлдвэрлэлийг дэмжиж. Тэр хүрээнд бид ч бас тийм тендер болгон дээр зарладаг. Дотоодын үйлдвэрлэгч 10% одоо хөнгөлт иднэ. Үнийн 10% хөнгөлт иднэ гэдэг. Үндсэндээ бол бус түүнээс 10%-аар илүү одоо өн өгч болно гэсэн үг шүү дээ. Гэхдээ мэдээж шаардлага хангасан байх хэрэгтэй. Шаардлага өндөр л дээ яалтчгүй л одоо. Тэрэн дээр бол одоо яалтчгүй дэлхийн одоо энэ агаарын тээврийн катерингээр мэргэжсэн компаниудын юмыг авах юм шаардлага эндал урган гардаг юм би. Тендер дээр ч гэсэн асуудал бий л дээ. Жишээлбэл манай тендерийн хууль дээр тендерт оролцож байгаа тендерийн нээх үед татварын ямар ч өршөөргүй байх ёстой энэ төрөлдөгдөг. Гэтэл одоо зарим том компаниуд энэ шаардлагыг хангах чадахгүй байдаг. Яагаад гэхээр одоо татварын хууль дээр нь өөрөө зарим татварыг дараа сарын 11 дотор суудхан татварч гэдэг юм уу те. Эсвэл дараа сарын 11-нд нийгмийн татвар дараа сарын 10-ны дотор дараа сарын тэдний дотор нийлүүл татварын албатаа нийлнэ гэдэг ингээд гэтэл тэр хугацаанд болоогүй өмнө нь тендерээ нээж өгөх нөгөө том компанид юм байж л байдаг байхгүй юу. Тэгээд шууд хасагдчихад. Тэгэхээр хасагддаг тий. За манай нэвтрүүлгийн цаг маань дуусч байгаа юм байна. Тэгээд би бас асууж амжаагүй ганц хоёр асуулт байсан. Тэгээд сүүлийн хугацааг танд үлдээ. Та бас үйл ажиллагааныхаа онцлог шинэ хийх гэж байгаа энэ бүтээн байгуулалт шинэ төслүүдийн талаар бас өөрийнхөө мэдээлэл өгч болно шүү. За зөвхөн ийм бас боломж олгож ийм зөвлөлтөй ярилцах боломж олгосонд бас баярлж байна. Тэгээ бас энэ боломжийг ашиглаад бас зорчигчдаа үйлчлүүлэгчтэй одоо компани сурталчлах юм уу эсвэл одоо мэдээлэл юм авах одоо үүрэг нь бас байгаа гэж бодож байна. Гол зорилго маань бас энэ дэрсийн гол зорилго маань бас тэр гэж би бол бодож байгаа. Тэгэхээр бол бас хэд хэдэн зүйлийг би бас онцолж энд завшааныг ашиглаж хэлье гэж бодож байна. За түрүүн ямар ч нэг асуултанд билетийн үн өндөр үнэтэй байдгийг бас тайлбарлаж чадсангүй юу? Дутуу тайлбарчих шиг боллоо. За энийг бас нэг онцолж хэлэх хэрэгтэй хүмүүс бас энэ талаас нь нэрээ харах хэрэгтэй юм шүү гэдэг өмнө хэлж байгаагүй болохоор энэ завшааныг ашиглая гэж бодож байна. Одоо инженеэр хэлэх юм бол одоо Америкт одоо ингэж ярьдаг шүү дээ. Манай тикетний үн өндөр байна гэл одоо гэдэг Сөүл ирж $400 нисэж штэ. Гэтэл чин Сөүлээс $400 одоо юу гэдэг Филиппин руу тэгээ Америк үнэсгүй Филиппин руу 3-4 хоногийн all inclusive аялал хийгээд байна штэ. Зэрэгэл ингэдэг л дээ тий. Энэ бол жоохон учир шалтгаантай. Дөрөв чиний одоо энэтэйгээ холбогдох хаа дээр ямар хинтээ өрсөлдөг вүлээ гэдгээр. Жишээлбэл энэ нь одоо ингэж тайлбарлал илүү хөвөнд ойлгоцтой болгож бодож байна. Одоо Японд Prius машин Toyota Prius үйлдвэрлэе гэж бодъё л да тийм ээ. За тэнд одоо юу гэдэг Монголд ирэхээр бас тэр нь тодорхой тээврийн зардал ороод тэгээд хүн ашиг маржин нэмээд ингээд зардаг. Тэгэхэд бол одоо хүн бол юу гэдэг хөөе одоо хин зардаг үлээ тэр машиныг. Хөөе тэр компани танаа одоо Японд наадах чинь тэд байдаг машиныг танаа тэдээр зарладагтай яад ингэж нэг харьцуулж ярьдаггүй. Үнийг бол ярихаар юм одоо хэмжээнд биш хүмүүс ойлгодог болсон байна шүү дээ. Одоо манайхыг энэтэй адилхан. Одоо жишээлбэл бид ягаад $400 нэрч чинь гэхээр манай зардлаас л шалтгаалж байгаа байхгүй. За дөрөв нэг хальт урдсан одоо шатхууны 20%, за бүр цалин бол бүр дашаа бүр 8% та энэ төрөл те ийм байдаг. Хамгийн гол зарлууд дөрөвний техникийн үйлчлэгээний зардал нөгөө нэг төр түрээсийн зарлууд гэж байна шүү дээ. Бид нэр гадаас онгоцоо авч байна. За сэлбэг онгоцны сэлбэг хэрэгсэл тухайн салдаг хугацаанд салдаг юмнууд бүгдийг нь гаднаас авч байна. За нисэгч нар жилд 2 удаа заавал симулятор тренажер дээр суралцах хэрэгтэй байдаг. Дадлагаа хийдэг те аюулгүй байдлын номер. За үйлчлэгч нар жилд 1 удаа зайлшгүй гадаад явж авраа хамгаалах сургалт гэдэг юмд орж сертификат авдаг. Энэ бүх зүйлүүд чинь гадаадд болдог асуудал. Тэгэхээр бид яг гадаадд болсон юм
одоо зардал нэмэгдэж гадаадад одоо их мөнгө зардаг. Ийм бас нэг хүн бас нэг тэр болгон мэддэггүй бид өөрсдөө тайлбарлаж байгаа зүйлүүд байна. Биднээс үл хамаарсан зарлууд нэлээд байдаг. Яг тийм угаасаа юм өндөр байж байгаа юм. Тэгэхээс үг гэдэг мятынхын ч амар их ашиг олоод тэгэл нэг эсвэл их айгүй өндөр цалин авцгаагаар тэгэл энд билетийн үнийг буулгахгүй суугаад байдаг гэдэг бол юм ерөөсө огтхонч биш гэж би бол хэлмээр байна. За тэгээд дээр дурдчихсан байна. Нийт шатхууныхаа бараг 60% та гаднаас сумлж байгаа гэсэн үү тий? Тэгдэг. Тий. Хямдхан гэсэн үг шүү дээ Монголоос авсан тийм ээ. Тий одоо сумлдаг гэсэн үг шүү дээ. Бид нар тий мэдээж одоо салхины тооцоол тухай бүрд тооцоолыг хийн. Одоо салхины тооцоол за буцагтаа хэдэн тонтой буцаад хүрээд ирээрээ. Ягаад гэвэл урдаас тулах салхи багтаа байна ч гэдэг юм. Тэр болгоны операшн дээр тооцоо хийж өглөө онгоц гарах болгонд тийм тооцоонууд өгөгдөж явдсан шүү дээ. Тэгээд тухайн одоо аэропорт дээрээс гадны компаниас бас тэр мэдээлэл аваад буцаад явдаг. Баримжаагаар дотоодоос сумлах, гадаадаас сумлах үнийн хувьд хэдэн үеийн зөрүү авах вэ? За ер нь бол хамгийн хямдхан түвштэй газар нь бол Хонконг гэдэг. За Сөүл хэд Хонконгоос даруй $50 үнэтэй гэдэг. Нэг тоон дээр тийм. За манайх бол нэг дунджаар бол нэг нийт дундчлаад одоо бид нэр Сөүлөөс Хонконгоос ер нь ихлээ авлаа. Тэргээл ингээд Бээжингээс авлаа гэл ингээд тооцоол. Тэгээд өөрийнхөө одоо авсан хэмжээд тооцоод бид нэг $100 үнэтэй авдаг. Хэлбэлцэн л дээ. Дунджаар бол заримдаа 130 40 50 заримдаа арай багасна. Энд чинь өөр цагаар өрсөлдөж идэг юу шүү дээ. Тэ. Тэр нэг 100 гаруй дунджаар нэг $110 орчим зөрүүтэй бодлож авдаг. За нийт авж байгаа шатхууныхаа 60 орчим хувийг бидээс гадаадаас амраад ирдэг. Ийм ажиллагаа хийдэг. Сүүлийн үед бид нар Amadeus систем нэвтрүүлсээр нэлээд их өргөн боломжууд нэгт таагүй сонсож мят аппликейшн гэж гараад одоо билетээ захиалах боломжтой боллоо. Суудлаа сонгож боломжтой боллоо гэж байгаа. Тэр нислэгүүдээ ирэх буцхыг одоо тийм ээ одоо цаг хугацаа хоцорч ийн үгүй юугаа харах боломжтой боллоо. За дээрээс нь онгоцны бодлого дээр очиод өөрөө шууд чекинэ хийгээд хүний оролцоог өөр ингээд авдаг. Энэ онлайн систем IT-ийн юмнуудыг нэлээд хөгжүүлж байгаа. Онцгой анхаарал хандуулж байгаа. Тэгэхээр манай онлайн мят аппликейшнийг татж авч мят аппликейшнээр үйлчлүүлээрэ гэж хэлмээр байна. За би яг хэрэгжиж ирснийг мэдэхгүй байна. Онлайнаар үйлчлэх юм бол арай хямдхан байхаар тариф боловсруулсан байгаа. Тушаал шийдвэр гарсан тий. Яг хэрэгжиж явж байгаа болов уу гэж хэрэгжиж эхэлсэн болов уу гэж бодож байна. Ямар ч тач. За баярлалаа тань. За их ажилтны амжилт хүсье.